За, сайн байцгаана уу? Амьсгалын дасгалаар хөвлийг одоо нарийсгаж, хөвлийн булчин идэвхжүүлэх аргаасаа танилцуулъя. За, амьсгал авахдаа өрцний булчин баг зэрэг тэлнэ. Өөрөөр хэлбэл, хавирга ингэж ангаахгүй гэсэн үг. За, өрцний булчин эндээс нь хүртэл. Гэхдээ бид нэр аарцгны ёроолоос эхлээд дээшээ татаж өгөөд, тэгээ бүр хөвлийн дээд хэсэг, одоо өрцний булчингийн дээд хэсэг хүртэл идэвхжүүлж өгнө гэсэн. За, амьсгал авъя. Амьсгал гаргалаа. Амьсгал авлаа. Гаргалаа. Өөрөөр хэлбэл, корсет зүүж байгаа мэт нарийсаж хавтгайрж өгнө гэсэн үг хэвлийн маань. Нуруундаа бас урт болж байгаа мэдрэмжийг, сунгагдж байгаа мэдрэмжийг авах нь байна. За, хэвлийн одоо энэ амьсгалын дасгалаар хэвлийн булчинг идэвхжүүлж болдог байх.